LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. За сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо. Mongolian Queer podcast-ийн ээлжид дугаар маань эхэлж байна. Тэгээд хөл хорионы үеэр та бүхэндээ бас илүү шин сонирхолтой мэдээллүүдийг өгөхийг айгүй хичээж байгаа. Өнөөдрийн зочин маань айгүй сонирхолтой сэдвээр одоо ярилцахаар ирсэн байгаа. За манай сонсогчдод өөрийгөө танилцуулна уу? Сайн байцгаана уу? Намайг Утган Жаргал гэдэг. Би сэтгүүлч мэргэжилтэй. Өнөөдөр та бүхэнд Оскар Уайлдын амьдрал уран бүтээлийн тухай танилцуулнаа. За тэгэхээр айгүй сонирхолтой гой сонсогчийн Оскар Уайлдыг зарим сонсогчд маань мэдэхгүй байж магадгүй. Тэгэхээр одоо яг ямар хүн юм бэ? Юугаараа алдартай юм? За Оскар Уайлд нь болохоор 19-р зуунд Англид амьдарч байсан зохиолч байгаа. Гоо зүүн амар өндөр мэдрэмжтэй. Тэг хамгийн гол нь бэлгийн чиг баримжаанд street бол байгаагүй гэдгээрээ бас алдартай тийм зохиолч байгаа. За тэгэхээр ном уншдаг хүмүүс бол энэ нэрийг сонсоод шууд мэддэг гэж магадгүй. Хэрвээ тийм ч их уншдаггүй бол одоо яг ямар зохиол нь илүү их алдар нэрийг авчирсан бэ? За Оскар Уайлд бол жүжигэн зохиолоор алдартай. Бас Монголд бол хамгийн алдартай хүмүүс мэддэг нь Dorian Gray хүрэг гэж зохиол байгаа. Тэгээ бас шүлгийн төвөрүүд нь орж ирсэн байдаг. 2005 онд ад жаргалтай ханхуу гэдэг хүүхдийн үлгэрийн төвөр нь бас орчуулагдсан байсан. Надад тэр нь байдаг. Эгэ хоорондоо. Тэгээд Оскар Уайлд нь болохоор 1854 онд Дублин хотод төрсөн. Тэгээ эцэг гэх нь сэхэтэн хүмүүс байсан. Аав нь мэс заслын эмч, ээж нь яруу найрагч байсан. Тийм болохоор яруу найраг утга зохиолын сонирхлоо ээжээсээ авсан. Тэгээд багасаа ээжтэйгээ хамт нөгөө яруу найргийн уншилганд айгүй их явдаг байсан. Энэ зохиолчлогт нөлөөлсөн баг. Тэгээ багасаа айгүй онц сурдаг хүүхэд байсан. Оксфордын их сургуулийн тэтгэлгийг авч эртний грекийн хэл судлал, грекийн утга зохиол судлалаар Оксфордын их сургуулийг дүүргэсэн. Тухайн үеийнхаа хамгийн гоо зүүн өндөр мэдрэмжтэй тийм зохиолчдын нэг байсан. Амьдралын юм аян айгүй сонирхолтой. Гоо зүү гэхээс одоо манайхаар бол фэшниста. За Оскар Уайлд нь Оксфордын их сургуулийг 1875 онд төгссөн. Тэгтээ 21 настай байсан. Тэр үедээ л тухайн үед хамгийн загварлаг тийм эстетик гоо зүүн татагдсан тийм хүн байсан. Тэгээд аав нь өөрөө сэхэтэн гаралтай гэр бүлийн хүн болохоор мөнгө ихтэй. Тэгээд тэрийг амар ингээд ер нь үрлэгэн гэж хэлж болохоор амар их хэрэггүй юмд мөнгө зарцуулдаг гэж одоо хүмүүс бол тэгж хэлэхээр тийм хүн байсан. Ингээд хувц сунар ингээд зүгээр л Англи Лондонгийн гудамаар явж байгаа хүмүүсээс хэд дахин ганган байдаг байсан гэж ярьдаг. Тэгээд 1880-аад оноос эхлээд Оскар Уайлд их сургуулаа төгсчөөд Америкаар ихтгэл тавьж хүмүүст ингээ гоо зүүн талаар таниулж ярьдаг болсон. Тэгээд тухайн үед энэ үеэс эхлээд Оскар Уайлдыг ижил хүйснээ сонирхдаг гэсэн яриа гарч эхэлсэн байна. Тэгээд яг энэ үед болохоор Оскар Уайлдыг бүх насан туршдаа найзалсан. Тэгээ бас хайрт нь нэгэн цаг үед хайртай байсан гэдэг Робитэйгоо танилцсан гэдэг юм байлээ. За тэгээд Роби болохоор анх Оскар Уайлдтай танилцахдаа 17 настай байсан. Тэгээд тэр хоёр ингээд Оскар Уайлдыг нас барах хүртэл хамт байсан. Тийм сайн найз байгаа. Тэгээд айгүй олон хүмүүс Оскар Уайлдыг одоо ингээд бэлгийн чиг баримжаагаас нь олж гадуурхдаг ч юм уу зодох гэж оролддог байсан. Яг нэг оюутан бахна ганган болохоор тэгээд хичнээн спорт сонирхдаггүй, огт тийм мэддэггүй байсан хүмүүртлээ өөрийг нь зодох гээд ирсэн 3 цөлөг бас зүгээр ингээд гурван буцаагаад зохиод зодоод гаргасан гэсэн тэмдэглэж гисэн байдаг. Тэгэхээр ганган ч гэсэн тийм хэтэрхий тийм зөөлөн хүн бол бас байгаагүй гэдэг юм лээ. Хамгийн сонирхолтой нь тэгээд Оскар Уайлд хэдий Робитэй хайр сэтгэлийн харилцаатай байсан ч гэсэн санхүүгийн асуудлаас болоод Флойд гэдэг эмэгтэйтэй гэрлээд 2 эрэгтэй хүүхэдтэй болсон. Тэгсэн ч гэсэн ингээд Оскар Уайлд амьдралын хэм маяг нь огт өөрчлөгдөөгүй. Залуу хүүхэдтэй аягүй хуулцдаг, бэлгийн хөдөлмөр эрхэлдэг хүмүүстэй бас аягүй хуулцдаг байсан. За энэ нь болохоор ингээд сүүлд шоронд орохт аягүй том нотлох баримтлаад ингээд ижлэг хүйстэн ингээд ял авахт амар том нөлөө болсон. Тэгээ хамгийн сонирхолтой нь хичнээн Роби Оскар Уайлдтай насан туршид нь хамт байсан ч гэсэн
Оскар Уайлд өөрөө бол яг хайртай байгаагүй. Найзын хуваар хайрладаг байсан гэдэг. Оскар Уайлдын өөрхөн хайртай залууг Альфред Дуглас гэдэг байсан. Тэрнтэйгээ 1891 онд буюу яг уран бүтээлийнхаа оргил үед танилцсан. Тэгээ тэр үед Альфред дөнгөж 19 настай байсан. Оксфордын оюутан байсан байхгүй. 1991 оноос 95 онд хүртлээ уран бүтээлийн оргил үе байхгүй юу? Тэгээд тэр үедээ ингээд хамгийн алдартай зохиолуудаа бичсэн. Тэрнийх нь нэг нь мэдээж Дориан Грейн хөрөг зохиол нь ордог. Энэ хугацаанд Оскар Уайлд аюу мөнгөтэй тэгээд үргэлжлэн одоо Английн Лондонгийн язгууртны хүрээлэл донд амар алдартай ингээд амар баян маяг. Кёндэ гардаг шиг тийм баян чинэлэг одоо ингээд зугаад баян чинэлэг хүмүүсийн зугаад сэнгэлгийн амьдралд аягүй уусан орсон. Тэгээд нөгөө нэг ерөнхийдөө бол Дориан Грейн би киног нүцсэн бохгүй юу? Яг тэр кинон дээр гардаг шигээ ер нь бол одоо яг Дориан Грей дүртэйгээ өдөгсдөг гэсэн үг өөрөө. Тий. Хүмүүс болохоор нөгөө Оскар Уайлд Дориан Грейг яг өөрийнхөө тухай бичсэн гэж бас нөгөө намтарчилсан зохиолтой төстэй гэж ярьдаг. Өөрөөсөө жишээ авсан. Яг тэгэхээр уусаа нөгөө Дориан Грей бол амар үнэхээр сайхан залуу, ганган гоё залуу гэд Оскар Уайлд өөрөө ч гэсэн яг л тийм залуу байсан. 1895 онд Альфредийн аав нь Майкл Дуглас гээд Английн их том сэхэтэн хүн байсан. Тэгээд тэр Оскар Уайлд Альфред хоёрын харилцааг олж мэдээд эсэргүүцсэн. Хэд хэдэн удаа Оскар Уайлдыг одоо өвчрхийлэх ингээд хүн амьтан явуулж зодуулах тиймэрхүү асуудлууд үүссэний дараа Альфред болохоор аавдаа ингээд та өөрөө үчиж чадахгүй битээр ингээд салахгүй гэсэн ил загтлууд амар олныг илгээсэн байдаг. Тэгсэн ч гэсэн аав нь ерөөсө бууж өгөөгүй. Энэ аав нь болохоор ингээд айгу муу хүн байсан гэж бас ярьдаг. Муу хүн ч юм би жоохон тийм амар strong man байдаг штэ. Яагаад тийм хүн гэхээр нөгөө орчин үеийн боксинг спортын дүрмийг зохиолцсон хүмүүс нэг юм элэ. Сонирхолтой. Тэгээд энэ хүн болохоор эцэст нь ингээд хүүгээ Оскар Уайлдаас харьцаага таслахгүй гэсэн юм сүүлийн загтлыг аваад амар уурлсан. Тэгээ уурлаад Оскар Уайлдыг шүүхэд өгсөн байгаа. Одоо ингээд хүүхдийг нь 19 боссы буюу Альфред өөрөө 19 настай байсан болохоор анх танилцахдаа тэгээд залуу хүүхдийг уруу татсан гэдэг нэрээр Оскар Уайлдыг шүүхэд өгөөд тэгээд ялсан байгаа. Энээс нь болоод Оскар Уайлд 2 жил хүнд хүчээр ажил хийдэг шоронд орсон байна. Тэр үед бол Европын ихэнх улс Англи ч гэсэн яг одоо ижил хүйсийн хүнтэйгээ ямар нэгэн байдлаар харилцаанд орсон бол шууд шоронд ордог. Тэр нь гимт хэрэгт ингэж тооцдог байсан болохоор одоо яасан тий орчин үед бол жишээ нь Европт тийм байдал гарах юм бол аав нь баг өөрөө үзэн ядалтын гимт хэрэг үйлдсэн одоо хүний эрхийг зөрчсөн гэд баг өөрөө тэр шорон руу явахаар байгаа хгүй тий. Тийм 19-р зуунд болохоор амар том гимт хэрэг байсан энэ. Оскар Уайлдын өмнөх түүхүүд тэгээд нөгөө Роберттэй уучирсан явдлууд бас нөгөө бэлгийн хөдөлмөр эрхлэгчтэй ойрхон уулздаг байсан эдгээр өөрөх нь эсрэг аягүй эдмүрийн баримт болоод тэгээд ингээд 2 жилийн амар хүнд хүчээр ажил хийх тийм шоронд явсан байгаа. Тэгээд хамгийн харамсалтай нь энэс болоод маш их өрөнд ороод ингээд өөрхөө уусан чинэлэг хүн байсан хэдий ч энэ шоронд явахдаа ингээд маш өндөр хэмжээний торгуулт болсон. Тэгээд тэрэндээ ингээд байшингаа зараад бүх ингээд төрөнгөө өгөөд хамгийн харамсалтай нөгөө уран бүтээлийнхаа бүх эрхийг зарсан байна. Тэгээд өөр дээр нь өөрөх нь зохиолыг нэг ч эрх байхгүй болоод 2 жил шоронд суугаад тэгээд би энэ ч хүндрээд гарч ирсэн. Тэгээд удахгүй шоронгоос гарч ирээд 3 жилийн дараа л нас барсан. Тэгээд шоронгоос гарч ирээд ганцхан бүтээл төрүүлсэн. Тэр нь яг нөгөө шоронгийн амьдрал хүмүүсийг хэрхэн хамгаалдаг вэ? Ямар тогтолцоо ямар муухай вэ гэдэг тухайл гардаг. Тэгээд тэр нь өгснээс нь хойш нас барснаас нь хойш 5 жилийн дараа нийтлэгдсэн. Тэгээд тэр нь болохоор нөгөө Роби гэдэг насан туршидаа найзлсан гэдэг байгаа. Тэр найз нь 5 жилийн дараа нийтэлж өгсөн. Тэгээд шоронгоос гарсан хойно эхнэр нь гэхдээ амар хамгийн сонирхолтой нь эхнэр нь одоо ингээд ийм олон асуудлууд гарсан. Тэгээд одоо гэрэлсэн цаг хугацаанаас хойш тасралтгүй ингээд нууц амрагтай байсан ч гэсэн эхнэр нь бол Оскар Уайлдаас салаагүй. Тэгээд шоронд байхад нь ч гэсэн эргэж очиод хэрвээ ингээд амьдралдаа буцаж ирээд дахиад зэзэж эрэгтэй хүмүүстэй уулзахгүй гэж амлах юм бол ингээд хоёр хүүтэйгээ хамт ингээд бид нартай хамт амьдарч болно гэсэн болцол тавьсан байдаг. Оскар Уайлд өөр айгу омглон ууртай бардам хүн юм болохоор ерөөсөн
хүлэн зөвшөөрөөгүй би чамдаа эргэж очихгүй гэдэг очоогүй байдаг. Тэгээд шоронгоос гараад 3 жилийн турш Оскар Уайлд амар ядуу тарчиг амьдарсан. Тэгээд Роби жижиг байр хөлсөлж өгөөд 3 жилийн турш ганцаараа амар хүнд хатгалгаа сүрье гэдэг дараалсан юм шаттай хүн түнд өвчнүүд харамсалтайгаар 56 наснда болсон байгаа. Өөртөө үнэнч тийм хүн биш тий. Би гей гэдэг нь буруу биш. За яг магадгүй бисексуал гэж магадгүй л тий. Гэхдээ одоо юу гэдэг их нэртэй бас ингээл ямар нэгэн байдлаараа худлаа хэлээд ч юм уу эсвэл өөрийгөө үгүйсгэж амьдарч болохоор исэн биш тий. Тий. Шоронд орохын өмнө ч гэсэн нөгөө хэрвээ уучлал хүссэн загтал бичээд одоо ингээд ирүүлчихнэ гэсэн бол хүнд өчр хөдөлмөр эрхлүүлэх шорон биш сэтгцийн эмнэлэг рүү явах боломж бас байсан. Тэгээд өөрөө эсэргүүцээд өөрийгөө буруутай гэж ерөөсөө хүлээн зөвшөөрөхгүй байсараа шорондоо явсан. Тэгээд хамгийн энэ хүний амьдралаас хамгийн харамсалтай нь ингээд багаасаа ингээд скетэн гэр бүл төрөөд амар ад жаргалтай тийм язгууртны амьдралаар амьдарсан хүн сүүлийн хэдэн жилдээ ингээд тийм яг үндэ шудраг бус шүлтдээс үдээд ингээд амар харамсалтайгаар өөрийнхөө уран бүтээлийн бүх эрхийг алдаад хинч юу ч бичсэн ирүүлээд ямар ч зохиол бичээд ямар ч жүжиг бичсэн хүмүүс тэрийг хүлээж авахгүй болоод тийм амар үзэн ядалт донд нас барсан тэр айгу харамсалтай. За тэгэхээр намтрын хувьд бол юм байгаа юм байна. Бас яг Dorian Gray хүрэг бүтээлийн талаар одоо бас яриа тий. Dorian Gray болохоор ингээд залуу бас яг язгууртан хамгийн гол нь ингээд амар гоо үзэсгэлэнтэй эрэгтэй хүний тухай гардаг. Тэгээд Басил ноён, Хенри ноён гэдэг хоёр ноёнтой ингээд айгу дотн хөрөлдөг. Гэхдээ энэ гуруулаа хамтдаа байхдаа дотн мөртлөө Хенри ноён, Басил ноён хоёр хоорондоо ерөөсө таарамж муутай. Яг тэгэхээр ингээд Хенри дандаа Басилыг ингээд Dorian Gray буруу муу юм дуруутаад байна. Хитрхи их 6 зингэл дуруу татчихин гэж айгу буруутгадаг байсан. Тэгээ үүнээс нь ингээд тэгээ бас тэр зохиол дээр гардаг бичгийн хэв маяг ингээд дүр илэрхийллийг нь харахаар Хенри ноён ингээд Хенри Басил хоёр ноён ялгаагүй хин Dorian Gray ингээд харж байгаа байдлаа ингээд дүрсэлсэн хэлбэрүүдээр ингээд амар хайр сэтгэлийн өнгө эсвэл ингээд багтан биширсэн гоо үзэсгэлэнгийн ингээд багтаж биширсэн үнэхээр одоо тэнгэрийн элчиг сайхан гих зэрэг ингээд гардаг. Тэгэхээр энийг ингээд урлаг шөмжлөгчөд ингээд айгуу 1800 онд гэхэд амар том ингээд LGBT ингээд одоо дүр үзүүлэлт яг арай ингээд тодорхой ингээд тийм хайр дурлалын харилцаа үүсээгүй ч гэсэн ингээд эрэгтэй хүмүүс нэг ингээд нөхөрлөөс илүүгээр ингээд жоохон адуур хийгээд ингээд бишрээд харилцаж байгаа тийм амар харилцаж байгаа тийм өнгө зүрх илэрхийлсэн болохоор айгуу шинэлэг болсон. Тэгээд тэр нь бас маргаан дагуулсан. Мэдээж одоо эрэгтэй хүмүүс нэгнээ ингэж харах уу ч юм те нөхөрлөл бол яг биш үү гэдэг талаасаа. Тэгээд Dorian Gray амьдралын туршид ингээд амьдралын 20 жилийн турш Хенри болон Басил хоёр ноён ерөөсөй орхиогүй. Тэгээд Dorian Gray болохоор ингээд бас яг л Оскар Уайлд шиг тийм ингээд язгууртны 6 зингэл хөөж байх явсан. Тэгээд нэг бүсгүйг хайрлсан ч гэсэн ингээд тэр бүсгүйг ингээд яг өөрийн болгож өгч чадаагүй. Нөгөө бүсгүүн ч гэсэн амар тийм хилдгий хувь тавилантай байсан. Тийм тэр тухай гардаг. Тэгээ мэдээж энэ зохиолын хамгийн гол утга нь одоо ингээд Dorian Gray залуудаа өөрийнхөө хөргийг зурулдаг байгаа. Тэгээд тэр хөргийг ингээд үнэхээр гоо сайхан байхдаа зурулчихсан чинь өөрөх нь ингээд гоо сайхан яг тэр хөргөн дээр байсан шигээ ингээд насан турш тогтчихдог байхгүй. Тэгээд хамгийн сонирхолтой нь Dorian Gray өөрөө огт хөвшөрөхгүй тэр зураг нь ингээд онцог өнгөрөх тусам ингээд хөвшөрдөг. Тэгэхээр тэр зурагтай холбоотой юм нууцлаг байдлаар ингээд үйл явдал өрнөдөг тийм зохиол байгаа. Тэгээд Dorian Gray тэр зургаа ингээд өөрөө амар нууцлж хадгалж авдаг. Тэгээд эцэст нь ингээд өхлөн ч гэсэн одоо ингээд тэрнтэй холбоотой болж таардаг. Тэгээд бүгдээрээ уншаад үзээрэй, аягүй сонирхолтой. Яг тодорхой гей хайр дурлал гарахгүй ч гэсэн тэрнтэй адил ижил өнгө төрхтэй сонирхолтой тийм жишээ ч юм уу гарна. Би нэг ер нь бол ихлүүлсэн бохгүй юу. Тэгээ киног нь үзсэн. Тэгээ яг нэг юм зураач нь
амар бишрээд тэр гоо сайхныг л олон түмэн түгээ хэмсэн гэж ингэж амар юм улаарч зурж байгаа нэг хэсгүүд амар ингээд тод яваад идэв штэ. Одоо ямар гайхалтай уралтай юм бэ гэж тэрийн зурх гэж чигээл ингээд гэрэлтээд тиймэрхүү хэсгүүдийг айгүй санаж ин. Тэгээд нөгөө талдаа нөгөө миний сонсч ийснээр нөгөө грекийн урлагийг айгүй сонирхдаг гэсэн гэж штэ. Тэгээд грекийн яг нарциссийн түүхээс бас жоохон санаа аваад яг тэр грекийн домогт болохоор бас яг амар бардам нэг хүү байжгаад усны тусгал өөрийгөө хараад дурлаад одоо ингээд тийм тэрэн рүүгээ унаад өгдөг гэд ярьдэн штэ. Тэгээ бас грекийн яг нарциссийн түүхийг ч гэсэн гей байх гей одоо сэдвтэй тийм зүйл байгаа юугүй юу гэсэн бас нэг тийм юмнууд явагддсан билээ. Одоо эрэгтэй хүмүүс ч эмэгтэй хүмүүс ч амар араас нь дурладаг байсан гэл тэгээ нэмээд өөртөө гэдгээс гадна чинь эрэгтэй дүр хараад дурлаад үхэж байгаа хэсэг байгаа гэл явахаар нэг юм гей нюансууд яваад байгаа юмнууд л байгаа гэдгийг сонирхолтой байдیں۔ Надаа. Тийм. Угаасаа нөгөө эрэгтэй хүн хэтэрхий гоо зөвлөнтэй байх чинь өөрөө амар controversial амар асуудалтай амлдаг хоносоо. Тэгээд ингээд тэрийг нь эрэгтэй хүн багтаад бишрэх юм бол бас ингээд бүр их асуудлууд гэдэг асуудал нь цаашаа тэр нэг жоохон хилэм даавалдаг байх. Тэгээд нарциссистийн хувьд Оскар Уайлдыг тэрнээс жишээ авсан байж магадгүй нэг тийм харьцуулсан өгүүлэлүүд бас байдаг. Тэгэхээр тийм үү Dorian Gray ер нь нарциссист гэж тодорхойлдог. Тийм залуу яг зөвхөн өөрийгөө харилдаг, өөрийнхөө гоо үзэсгэлэн нэг хэтэрхий бахтан биширчгсэн. Тэгээ ингээд одоо өөрөө ингээд огт хөгшөрхөө болцсон 21 настайгаас хойш огт нас нэмээгүй гоо үзэсгэлэн хэврээл байгаад байгаа. Тэгээд үүнийхөө төлөө ингээд тэр хин нэгэн бариад мэдчүүдээ гэж амар айдаг. Тэг ингээд зөвхөн гоо сайхнаараа байгаад хүмүүсийг нэг талаас ингээд хуураад тэгээд өөрөө ингээд хизээч хөгшөрөхгүй тэгээд амьдэрсэн. Тэгээд өөрийнхөө гоо сайхныг хүмүүст ингээд бишүүлээл Английн язгууртны амьдралыг язгууртны хүрээлийнхэнд өөрийгөө бишрүүлж багтуулж амьдэрсаар ирсэн. Тэгээд ингээд өөрийг нь бишрэхгүй байвал бас аюу хүн дээр хүлээж авдаг. Тийм дүр байгаа. Нэг талдаа тэгэл хүн болгон залуудаа хөгшрөхгүймсэн гэж хөгшрөхөөс айд штеп. Би одоо өөрийгөө хөгшнөр хармааргүй юм. Надаас хаяа тийм бодлоод ирдэг тий. Яна би одоо яаж хөгшөрнө ч юм уу хүчлээ нэмэгдэхгүй гэж зүтгэж хүрэхээр яана гэж. Тийм тэгтэл нөгөө талдаа бас ингээл хөгшрөхгүй бол яах вэ гэдгийг амар харуулсан ч юм уу. Кинон дээр нь бол айгүй юм хэмнэлтэй дүрсүүд амар яваадсахгүй. Тэгээ нөгөө өөрөөс нь хайртай хүмүүс нь бүгдээрээ ингээд нас нам суугаад хүчлээ тогтоод хөгшөрж байгаа тухай. Тэр бас яг тийм байна. За баярлаа. Тэгээ Dorian Gray хөрөг бүтээл болон яг зохиолчийн намтрын талаар ингээд товч мэдээлэл хүргэж агаад энэ LGBT гэдэг хүмүүс чинь зөвхөн одоод байгаагүй тий арчлалтай хамт Монголд орж ирээгүй дэлхийд дахна хаанч ингээд ямар ч зуунд ямар ч одоо мянганд амьдарч исэн хүмүүс гэдгийг л одоо эргэж сануулмаар байгаа гэх юм уу. Тэгээд чиний хувьд хайртай LGBT зохиолчдоос чинь Оскар Уайлд яг ямар онцлогтой вэ? Өөрөөс ямар зохиолч байдаг вэ? Миний хувьд бол Оскар Уайлд хамгийн хайртай. Яагаад тэгэхээр манай хүн чинь амар тийм яг өөртөө ихтэй бардам хамгийн гол нь гоо зүүн амар өндөр мэдрэмжтэй ингээд үнэхээр ганган тэгээ бас залуудаа ингээд Английн хамгийн алдартай эмэгтэйчүүдийн сэтгүүл Ladies World гэдэг сэтгүүлийг эрхлэн гаргадаг байсан. Тэр чинь одоогоор Vogue гэсэн үг. Тэгэхээр ингээд тэр хэрийн загварын мэдлэгтэй өөртөө хайртай тийм хүн байсан болохоор Оскар Уайлдад хайртай. Гэхдээ яг бүтээлээ дугны хувьд би нөгөө ажиргалтай ханхуу гэдэг нэг хүүхдийн өгүүлэлэг гэдэг байхгүй. Тэрэнд амар хайртай болохоор Оскар Уайлд миний хувьд айгүй үнцэнтэй зохиолч. За тэгээд Оскар Уайлд хизэж өөрөөсөө няцаагүй тэгээ хизэж өгөөсөж байгаагүй. Тэр нь хамгийн гоё санагддаг. Тэгээд 1800 онд тэгээ 19-р зуунд их нэртэй гэсэн мөртлөө ингээд олон хүн болгон мэддэг язгуурчны хөрөөлийнхэн мэддэг нууц хамаагуудтай байна гэдэг чинь айгүй том зориг болохоор надад тэр нь ингээд үнэхээр proud team хүн байсан шиг санагддаг. Бүх юмаа ингээд өөрийнхөө амьдралаар юу н бахархдаг тийм хүн байсан. Тэр нь ингээд айгүй үнцэнтэй сайхан санагддаг. Тэгээ өөр зохиолчдын хувьд ивэл надад Emily Dickinson таалагддаг. Тэгээ яг Emily Dickinson-ыг
бэрхчтэйгээ хайр дурлалын харилцаатай байсан гэж ярьдаг. Тэгээ тэр хоёрын хоорондоо бичсэн захиануудыг ингээд уншихаар яг одоо ингээд хайртай хосууд хоорондоо бичиж байгаа юм шиг тийм хэв маяг мэдрэгддэг. Тэгээд тэрнээс биш яг үндэ ингээд тодорхой мэдээж тэр одоо ингээд Оскар Уайлд шиг Эмили Диккенс Оскар Уайлд шиг тийм илт тийм комаут хийцэн нийгэм ингээд хүн болго мэддэг тийм хүн бол байгаагүй. Тэгэхээр ингээд бас мэдээж 1800 оны юм болохоор тодорхой мэдээллүүд байхгүй. Яг ингээд LGBT хүн гэдэг нь тодорхойлогдоогүй тийм олон 10 уран бүтээлчид байгаа. Тэгж ярил Микеланжело ч гэсэн ингээд LGBT хүн байсан. Яг тэгэхээр эртэчүүдийг үнэхээр сайхан зурдаг гэдэг байсан. Тэгэхээр бид нэг одоо л нээлттэй болоо одоо л бид нар ингээд илэрхийлж чадах боломжтой болсноос биш. Энэ бол LGBT хүмүүс ингээд хүн төрөлхтөн үүснээс хойш байсаар ирсэн. Тэгээд харин ч Оскар Уайлд нэлээд эрт үед тэрнийг ингээд илэрхийлж чадсан онцгой болгож байгаа юм болоо гэж бодож байна. Харин тийм энэ дэр жишээ нь ингээл Микеланжелогийн тухай судлаачид ингээд явахаар эрэгтэй хүмүүст зориулсан хайрын захаа махаад ч юм уу тийм фактууд байдаг. Харамсалтай нөгөө нийгмийн олонх гэдэг байгаа эсрэг үеийн хүмүүстэй татагддаг стрейт хүмүүс маань айгүй их нөгөө түүх болгоныг ингээд стрейт болгох гэдэг тийм ингээл одоо Оскар Уайлд ямар нэгэн байдлаар их нэртэй юм чин стрейт байж таараа гэж одоо тэг гей амьдралын нуух ч юм уу ярихгүй байх ч юм уу 10 жилд бол яг тийм л хийсэн шүү дээ. Бид нарт ерөөсөө ийм хүмүүсийн талаар ярьдгүй одоо энэ хөдөлгөөний талаар ярьдгүй уул нь яг түүх дээр жишээ за ярмаар авахгүй тий 20 дугаар зууны дундаас ингээд LGBT хүмүүс өөрсдийнхөө эрхийн төлөө ингээд чигсаж эхэлсэн. Энэ нь одоо дэлхийд дахна ийм төвшлөлттэй явж гин гэд хичээл дээр орох хэвээр байдал ерөөсөө тэгдгүүтэй. Зөвхөн стрейт хүмүүсийн талаар зөвхөн одоо ихэнх хэрэгтэй хүмүүсийн талаар ч юм уу ярьдаг. Бараг сайн яриул зөвхөн одоо цагаан арьстай сэхэтэн хүмүүсийн түүхийг бид нарт яриад байдаг тийм хэрхэн нэгнээ алсан бэ хэрхэн бодолцсон бэ гэдэг зүгээр дайны тухайл түүх үзээр аваад ингээ 10 жилийн төгссөн. Тэгэхээр одоо ингээд бодохоор бас яг эмэгтэйчүүдийн эрхийн тухай ч гэсэн бас уг нь анхны хөдөлгөөнүүдийг түүх хичээлдээ үзмээр. Тэгэхээр одоо ингээд цаг сайхан болоод манай дүүнэр өөрсдөө ингээд хайгаад уншаад ингээд олж мэдэх боломжтой болсон ч гэсэн ингээд миний үед бидний сургуульд хахад ерөөсөө тийм байгаагүй. Одоо амар харамсдаг. Эрүүл мэндийн хичээл дээр ч гэсэн одоо ингээд нэг л удаа манайд эрүүл мэндийн хичээлийн үеэр LGBT амьдрал LGBT хүмүүсийн тухай хичээл орж исэн. Тэгэхээр манай багш харамсалтай өөрөө жоохон хомофобик хүн байсан. Тэгээд айгу дуртай дургу заагаад тэгээд ийм юм байдаггүй юм аа шал зааварсан гэж хэлсэн. Тэгээд би ингээд тухайн үед азтай манай гэрх ингээд жоохон нээлттэй хүмүүс болохоор ингээд бид нар ингээд би бүр ингээд 10 марвтаагаас л ингээд хүмүүсийг хүлээн зөвшөөрч гисэн байсан байхгүй. Тэгээд ерөөсөө ийм байдаг энэ чинь нормал гэдэг ингээд манай гэрийнхэн бүгд гэж боддог байсан болохоор ингээд багшийнхаа өдөөс бас юм ярьж байлаа. Одоо тэрийгээ бодохоор ингээд тухайн үед хөөрхөн хөдөлгөөн хийгээд байсан ч юм шиг санагдсан. Тэгээд ер нь ингээд өөрчлөлт авчрахын тулд хүмүүс яг ахтай ингээд тогтолцооны хувьд ингээд ядаг хичээлийн хөтөлбөр хийдэг хүмүүс нь ингээд түүхийн хичээлүүдэд одоо шинжилгээ хийх болсон шүү дээ. Тэг 1950-аас 50-аад оноос хойш түүх гэхээр л нэг нүүб мөгийн л жоохон юм үзэж байгаа л тэгэл болчдөг гэсэн. За тэгэхээр баярлалаа хүрэлцэн ирж одоо өөрийнхөө мэдлэг туршлага бас дуртай зохиолч хаан талаар хуваалцсанд тэгээ сонсогчтой хандаж хэлэхэд энэ одоо яг LGBT түүхэн дэх зохиолчдын талаар цувралаар хүрэхийг бит хоёр бас хүсэж байгаа. Хэрвээ таалагдсан бол шеэрлээрээ, лайк дараарай, комент бичээрэй. Бас өөрсдийнхөө дуртай зохиолчдын талаар яриарай гэж хэлмээр байна. Та нар одоо их сонсох тусам, их хандлтаа өгөх тусам одоо бит хоёр урам ороод бас хийхээр цаашид хийн гэдгийг анхаараарай гэж хэлье гэхгүй. За баярлалаа. Би анх удаа подкастт орж байгаа болохоор жоохон сандарч байна. Тэгээд айгу хурдан ярьдаг болохоор миний яриаг ойлгохгүй ч магадгүй уучлаарай. Тэгээд би Facebook дээр нэг хуудас хөтэлдэг. Манай хуудсыг дагаарай. Book Codes Mongolia гэдэг. За доор нь линкийг ерөөсөө тавьчих. Тэгээд таад бас сонгоорой гэж хэлмээр байна. Баярлалаа. За баяртай. Баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.